танар үржүүлэх үйлдэл гэж юу болох вэ? баг зэрэг мэдсэн байгаа хаа гэж багш надад ааджин... ч юм үржүүлэх харин хичээллэр бүгдээрээ зөндөд тасгалан анжилж хуржүүлэхийн хүрдэ цайдалж эхлэнэ. Хүүхдүүд та нар хайхтай минь хичээлүүдээс хэрвэл альныг үтжсэн бол эсвэл цаашид үүсгэж байгаа л багш нь цээжлэх юмд юу нь дурггүй гэдгийг харсан бах. Гэхдээ үржвэл хөлтлийн хойд хэрвэл одоо энэ хичээлэр харуулах үржүүл хурдыг цэжилч хэм бол үлцэн амьдралч маш их тосуулх зүйл. За тэгвэл үржүүлэх хөрд гэж юу вэ? Эхлээд сурсан маа жахан сэрэгээд харъцгаая. Хэрвээ би 2-ыг үржих нь 1 гэвэл энэ л хэд вэ? 2-ыг үржих нь 1. Энд чинь 2 маань 1 удаа гэсэн. Тэгэхээр тэнцүү зүгээр л 2 тийм үү? 2-ыг 1 удаа л нэмсэн гэсэн. За, үүнийг өөрөөр бас 1-ээр нэмэх нь 1 гэж, 1-ийг 2 удаа гэж очиж болно. За, энэ чинь тэгэхээр бас л 2-та тэнцүү гэж гарна. Тэгэхээр 2-ыг үржтгэн 1 тэнцүү 2. Тэгэлч юмныг хичээлийг үзсэн бол 2-ыг үржих нь тэг хід гарахыг хитэх бах. Тэг гарна тийм ээ? Та нар тэгийн үрж хүрдийг цэжлээд авах шаардлагагүй. Яагаад гэх юм бол юу ч тэгээр үржүүлсэн тэг гардаг. Тэгийг юугаар ч үржүүлсэн бастал тэг. За тэг бол одоо 2-ыг үржүүлэх нь 2 хід байх уу? Энд чинь ердөө л хэдүүлээ 2-ыг 2 удаа нэмнэ гэсэн үг шүү дээ тийм ээ? 2 дээр нэмэх нь 2 байна. За тэгэхээр 2 дээр нэмэх нь 2 хід үл 3 4 2-ыг үржүүлэх нь 3 тэгвэл хэдтэй тэнцүү? Энд чинь 2 дээр нэмэх нь 2, нэмэх нь 2-та тэнцүү. Бас 3 дээр нэмэх нь 3-та тэнцүү тийм үү? Хідүүлэ өмнөх хичээлээр үзсэн шүү дээ. Энэ илэрхийллийг ингэж аль альнаар нь илэрхийлдэл болноо гэж. За альнаар нь байсан тэгвэл хэд гарах вэ? 3 дээр нэмэх нь 3, 2 дээр нэмэх нь 2, нэмэх нь 2 гэсэнтэй адилхан. Тэгээд энэ чинь тэнцүү 6 байх нь. Тэгвэл 2-ыг үржих нь 4 хэдтэй тэнцүү бахуу? 2 дээр нэмэх нь 2, нэмэх нь 2, нэмэх нь 2 гэсэнтэй адилхан. За хардаа энэ чинь 2-ыг үржих нь 3-тай адилхан аргаар гарна тийм үү? 2-ыг үржих нь 3 ин юм байсан. За тэр нь энд байна. Тэгээд дээрэс нь би ахиад нэг 2-ыг л нэмсэн байгаа зүдтэй. 2 дээр нэмэх нь 2 нь 4, тэгээд 4 дээр нэмэх нь 2 нь тэд гэж баахан залхуудаа юм хийх оронд оо энэ хардаа энэ чинь 6 байсан юм байна шүү дээ. Энэ бол 6 гэдэг хитүүлэл болсон. Тэм юм чинь үрэсэл 2-ыг үржтгэн 4-н 2-оор л илүү юм. Тэгэхээр тэнцүү 8 байх нь. Зуй тогтлыг нь олж харж байгаа хаа гэж багш найдаж байна. За 2-ыг эхлээ нэгээр үржүүлсэн. 2-ыг үржтгэн 2, хоэр, 2-ыг үржтгэн 3 гэд явахд юу олж байна инжэ? К дээр нэмэгдээд байна. 2-оос 4 л ү. За энэ нь 2-оор нэмэгцсэн. 4-өс 6-аруу 2-оор 6-аас 8 руу ч гэсэн хоёор нэмгэсэн байна. Одоо зүгээр л хоёрыг үржтгэн 5 хэд гараху гэдгийг холон дахин нэмэлгүүгээр нэмсэн баг. 2 дээр нэмэх нь 2, нэмэх нь 2, нэмэх нь 2, нэмэх нь 2. За бас өөрөөр 5 дээр нэмэх нь 5 гэсэнч болно. Хоёрыг үржтгэн 4 нь гэсэн 4 дээр нэмэх нь 4 жилэр хийлэгдэж болно тийм ээ. Тэгвэл одоо энэ хэддээ тэнцүү байна. Энэ бүгдийг нэмээд эсвэл энэ хоёрыг нэмээд олсон ч болно. Эсвэл хэдүүлээ 2-ыг үржтгэн 4 гэдгээс 2-оор нэмэгдэнэ гэд бодсон ч бололтой мүү. Тэгэхээр чинь 10 гарна. За ямар тааж 2-ын хүртийг бүгдэрэг дуусгахадх юм. Тэгэх юм бол та нар зүй тогтлыг нь олоод харах вэ. За 2-ыг үржтгэн 6 гэхээр 2-ыг 6 удаа нэмэн тийм ээ. За аливаа харьяа 1 2 3 4 5 6. Бас 6-г 2 удаа ч нэмж болно. Аль нэгэн чэлэр хийлсэн болно эн тэгээ тэнцүү 12 гарна. За хаа эхлэхэд 2-ыг үржтгэн 5-аас 2-оор илүү байгааг харж байгаач яагаад гэх юм бол 2-ыг 1-ээр илүү удаа нэмсэн байгаа зьдээ. 2-оор илүү байна гэсэн үг. За үргэлжлүүле. 2-ыг үржих нь 7. 2-ыг үржих нь 7 тэнцүү. 2 дээр нэмэх нь 2, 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 нэмэх нь 2 гээд одоо жахан ядаргаатай олжох үз. За яг 7 байна уу хараадгүй. 2 3 4 5 6 7. Эсвэл үүний оронд 7 дээр нэмэх нь 7 гэсэн ч ажиллана. Тэнцв 14 гэдгийг мэдсэн баг тийм ээ. Энд чинь 12-оос 2-оор илүү байна шүү дээ. За цаашаа явнаа. 2-ыг үржтгэн 8. За би энэ битсэн шигэ баахан 2 бичээд нэмсэн ч болохгүй юм гээд те. Гэхдээ эсвэл 2-ыг үржтгэн 7-оос чинь эн чинь 2-оор илүү шүү дээ. Тэгээд олцох гэж байна. Иймээс 2 + 14 дээр нэмэх нь 2-г нэмээд л байгаа зүтэй. Иймээс энэ ч 16 гарна. За, бас 8 дээр нэмэх нь 8 гэсэн үг. 8 дээр нэмэх нь 8 нчсэн 16 гарна. За, мэдээж баахан хойруудыг нэмэхээр бичиж олно л доо. Гэхдээ юу ч гэсэн сурахын тулд өөрөөсөө нэмээд үзсэн ч олно. За, одоо хэдүүлээ баграл тасла. Юу нь бол ингээд үргэлжлүүлээд яж олно. Учир нь тоонд хязгаар гэж байхгүй шүү тэ үржүүлэлт л яж болно гэсэн үг. 2-ыг үржтгэн 9, 2-ыг үржтгэн 10, 2-ыг үржтгэн 100, 2-ыг үржтгэн 1000, 2-ыг үржтгэн саягэд цааш төсөглөгөө үржүүлнэ. Гэвтийхэд хідүүлээ 12 хүртэл боодьё. За тэгэхээр одоо 2-ыг үржтгэн 9 нь хэдв? 2-ыг үржтгэн 8-аас 2-оор илүү. Тэгэхээр 18 байна. Эсвэл эн чинь 9 дээр нэмэх нь 9 бас л 18. За одоо 2-ыг үрждэг нь 10 хэд вэ? 10-ын хүрд их сонирхолтой. Хэдвэл зүү тагтлыг нь удахгүй харах болно. За ингэж байгаад 2-ыг үрждэг нь 10, 2-ыг үржтэн нیسөөс 2-оор илүү гэхээр 20. Эсвэл 10-д нэмэх нь 10-гээр 20 гисэн ч ялгаагүй. 10-ыг 2 удаа нэмнэ. За тэгэхээр энжээ байгаа нэг сонирхолтой зүйэл бол энэ яг 2-ын ард зүгээр нэгтэг аачсан юм шиг харагдаж байгаа зүтэй. Тэгэхэр юу ч 10-аар үржилсэн гэсэн тэр тооны хаад зүгээр л нэгтгэж тавьчихна гэсэн үг. Яагаад тэгдэг вэ гэхээр энэ нь 2 удаа 10 байгаа гэд 20 гэж бодож байгаа юм. За 20-ын угасаал 210 бидтэй тийм ээ. За баг дуусчих ин 2-ыг үржтгэх нь 11 хэд вэн? 2-ыг үржтгэх нь 11 нь энд байгаа үнээс 2-оор илүү гэсэн үг. За тэгэхээр 22 байх нэ. За бас нэг сонирхолтой зүйл тогтлоо. Энд таа 2 удаа давтагдаж байгаа зүйл 2 2 гэд за энэ чих сонирхолтой байгаа зүтэй үржүүлэх босод хурдуд дээрэ ч гэсэн ийм бахна уу уу та нар хараарай заа юм за хамгийн сөлд нь уулнаал сөлд нь биш лтэй ер нь ал туусахгүй гэхдээ хэдүүлээ 12-оор туусах гэж байгаа за 2 12-ийн хэдв 2 11-ээс 2-оор илүү тийгээр 24 гарна 12-дэр нэмэх нь 12 гэж олно гэсэн эсвэл 2-дэр нэмэх нь 2 нэмэх нь 2 нэмэх нь 2 ним хин гисээр 12 удаа нэмж олно. За эдгээр бүгдээ ялгаагүй 24 гар. За энэ ингээд 2-ийн үр д байлаа. Чи зүй тогтлыг нь харсан байхаа гэж багш найдаж чинь. Үржүүлж байгаа тооч нь нэгээр нэмэгдэх тусам өмнөх тоон дээрээ 2-ыг нэмээд тахна шттэ. За бүгдээрээ зүй тогтлыг нь олсон болохоор үржүүлэх хурдыг бүгдийг нь дуусгах чадах н харья. За тэгэхээр эхлээд бүх тоонуудаа биччихэ. За бүгдийг нь бич. Багтхан хаа гэж найдаа. 1 2 3 4 5 6 7 8 9. Ерөөсөө 9 үржүүлгийг бүгдээ. Оо доош удаа байгаа юм байна. Үржүүл хөрдө бүхлээр нь харагдхаар бичвэл илүү дээррах тийм ээ. Тэгэхээр ерөөсөөл 9 үржүүлэлт бодъё. Харин та нар энэ хичээлийнхаа дараа үргэлжлүүлээд өөрсдөө дуус гаргаа заяа. Хэрвээ цаг байх юм бол хэдүүлээ дараа үргэлжлүүлнэ. За ингээд үржвэл ихний тоонууд энджээ байна. Тэдгэрийг үржүүлэх тоон харин 1 2 3 4 5 6 7 8 9 За тэгэхээр яах вэ гэхээр энэ нэгийг энэ нэгээр үржүүлээд гарсан харуугаа энэ төчөөд явъя. 1-ийн 1-ийг 1 тэмэ. Тэгвэл нэгийг 2-оор үржүүлээд хэд вэ? 2 гарна. 1-ийн 3-ийг хэдвэ? 3 байна. Нэгийг ямарч тоогоор үржүүлсэн тэр тоо өөрө гарна тэмэ. Тиймээс би зүгээр л 4 5 6 7 8 9 гээ тавьчихъя. За болж байнаа. Одоо хоёрын үрдийг бодъё. Цэнхэрээр бичлээ шүү агшин. За энэ нэгээ бас ижил өнгөөр тэмдэлжэ. Одоо арай баран цэнхэрээр хоёрын үрдийг бодъё. За ингэад 2 1 хийдвэн. 2 энэ чинь 1 2 гэдэгтэй адилхан нэмэ. Хардаа эдгээр 2 то адилхан байгааз. За одоо 2 2 хийдвэ. 4 гарна. 2 3-ийн 6. Үнийг хийвэл түрүү бодсон шүү дээ. За нэмэгдүүлэх тусам өөрөөр хэлгийн бол үржүүлж байгаа тоо нэмэгдэх тусам 2-ыг нэмээд яв. 24-ийн 8, 42-той айлтган, 25-ийн 10, 26-аа 12. Яруусаал 2-ыг нэмээд яваа даа аз те. За, энэ дэ тал далхан бүрт негийг нэмсэн. Харин энэ доор 2-ыг нэмээд байна. 27-14, 28-16, 29-18. Одоо 3-ын үр дэй. За, шаар өнгөөр бичнэ. За, шараар 31-3 За ардах 313, 13-ын ч гэсэн 3. Эдгээр нэжил утгатай байх тийм ээ. За 32 нь 23-тай адилхан. Тэгэхээр 32 нь 23-тай адилхан байх хэвээр. За тэгэхээр чинь 6. За тийм ээ тийм ээ. За 3 дээр нэмэх нь 3 чинь 6 эсвэл 2 дээр нэмэх нь 2-оор нэмэх нь 2 нь бас 6 гэдэг. Энд бол таа бүр 3-аар нэмэгдэнэ. За тийм зүй тогтлол байгаач 33-ийг 3 дээр нэмэх нь 3 нэмэх нь 3 нь 9 болохоор тийм шүү дээ. За ингэж бид 3-аас 6 тэгээд 9 хүрэлээ. 3 ба 4-ийн 12. За зүгээр тоо бүр дээр 3-ыг нэмээд яваад байгаа юм зү? 12 дээр нэмэх нь 3 15, 15 дээр нь 3 нь 18, 18 дээр нэмэх нь 3 нь 21, 21 дээр нэмэх нь 3 нь 24, 24 дээр нэмэх нь 3 нь 27. За тэгэхээр 3 9 27 байтг юм. За 3824 өөрөөр хэлэх юм бол 8 дээр нэмэх нь 8, нэмэх нь 8 нь 24 гэсэн. За одоо очир нь олсон болохоор жаахан хурдан бодноо. За харин та нар үүнийг өөрө бодоод тгээ цэжлэх хөстө шоу заяа. За аль аль зүг рүү 12 хүртэл нь гүйцээгээрэ за. За одоо ингээд 414 одоо харин бүх тоо 4-өөр нэмэгдэнэ. 4 дээр нэмэх нь 4 8, 8 дээр нэмэх нь 4 12, 12 дээр нэмэх нь 4 16. 16 дээр нэмэх нь 4 20 20 дээр нэмэх нь 4 24 46 24 тийм үү 47 28 Тэгэхээр шууд 4-өөр нэмлээ шүү 32 тэгээд 36 зяадаа 5-н 1-ийг 5 зааж өнгөө ингэж мөр бүр ярина солиод битчгэл хайламжтайх 5-н 1-ийг 5 5-оёрын 10 5-3-ийн 15 ер нь 5-5-аар нэмээд үү Зааж марцснаас 5-ийг хурд үнэхээр сонирхолтой. Учир нь 5-аар үржүүлж байгаа ямар ч тоо за хэдүүлээ дараа тэгш болон сондгой тооны дараа өсөх болно. 5-ийн хурдэн дээр нэг алхсаад л таваар төгсönt байгаа. За харин босд тоонод нь тэгээр төгсөнө. Яагад гхиимэл 15-д 5-ыг нэмээд 20 тэгээ 25 30 35 40 45 зэ а болж байна. Одоо 6-ийн хурд. 9-оор бич. 61-ийн 6 түнээр 6-аар 12 гарна. Зә түнээр 6-аар 18, түнээр ахаа 6-аар 24, ахаа 6 гэхээр 30, энд чи ахаа 6 гэвэл 36, 42, 48. Зә тэгээд 48-нд 6 нэмээд 54. 69-ийн 54 байт гээм бай. Зә зә бараг л болох гэж байна. Зә тэгэхээр одоо 71-ийн 7, 71-ийн 7. 72-14, 73-21, 74-28, 75- за 28-д 7-аг хэр хийв юм? Ялаа оридоо 2-ын эмэл 30. За тэгэхэр ч 35. 76-42, 77-49. 78-ын үн дээр 78 гисүг 56. За багш энэ 78-ын 56 гэдгийг 69-ийн 54 гэдэгтэй багдлаад байв. За тэгэхээр багш энэ хоёрыг байнга харьж утгаад байдаг гэсэн баггүй юу. Харин та нар энэ хоёрыг 78-ийн хариунд нь 6 ордог, харин 69-д 6 байхгүй гэж тогтоочих. Багш нь тэгж одоод тол бойдлаха байлсан. За ямар тач 79 нь үүн дээр ахаа 7-ог нэмтэхээр 63 гарна. За одоо 8-ийн хурд нь нэр ирлээ. 81-ийн 8, 82-ийн 16, 24, 83-24 шүү дээ бас 38-ыг харах юм бол бас аталга 24 гэж байгаа. За тийм байн тий. Эдгээр хоёртаа ижилхэн байна. Ерөөсөл нэг юмыг хоёр давтан хийж байгаа юм байна штэ тийм ээ. 38 гэж үзеэд дараа 83 гэж үржүүлсэн байх нь. За 84-ийн 32 энд ч 40 8-ыг нэмлээ 48. Зарда 8648. 68-ын хэссэн бас 48. За 87 хэвээ гэдгийг түрүү тгсан тийм ээ эн чин 56 88 64 89-ийн үн дээр 8172 одоо ингээд бүгд дээр 9-ийн үрдэн дээр ирлээ за бараг өнгө маань дуусчлаа хэргэлзэн өнгө ахаа хэрглэе за ахаа цэнхэрээр бичье 919 92-ийн 18 93 за үндэн дээр хэдүүлээ бүгдийг нь мэднэ хурдныхээ бусад хэсгээс харахад болно гэсэн өчр 93 нь 3-т адилхан штэ тийм э тэгэхээр 27 байна түүн дээр 9-ыг нэмэхээр 27 дээр нэмэх нь 9 36 36 дээр нэмэх нь 9 45 за сайн харда 9-өөр ихсэх тусам бараг 10-аар нэмэгдэж байгаа штэ гэхдээ 1-ээр бага байгаа тийм э за үүнийг 10-аар нэмэгдүүлвэл 46 1-ээр бага гэхээр 45 гэхдээ эндээс харда 9 8 7 6 5 гээд нэгж буурсаар харин энэ урт талын орон дээр хардаа Энд нь 1 2 3 4 гэж нэмгэж гिच. За сонирхолтой зү тогтлоо гэв. Бас нэг гахалтад зү тогтлол нь оронгуудын нийлбэр 9 байна. 3 дээр нь ихин 6 9, 2 дээр нь ихин 7 наас 9. Энд талар өөр нэг хичээлээр бүрдэл өрөмгө авч үзээд баталъх ёолын заа. 96 54. За энд байгаа тайтлхан 97 63, 98 72, 99 81. Энэ 81 нь харагдаж байна уу? За 81 гэж ааш. За одоо ингэж цааш үргэлжлүүлж болно. Үнэндээ үргэлжлүүлэх ёстой гэхэд болно. За гэхдээ энэ хичээл маань нэлээд урт болчихлоо л доо. Харин дараагийн хичээлээс өмн та нар үнийг цэдэлсэн байгаарай. За ёо цэдэлчих юм бол цаашгаа амархан болчихно гэсэн. Дараагийн хичээлээр хідүүлээ 9-өөс хойш үржүүлэх хурдыг үзэх болно. За таадахгүй болцгаая.